Сайн байцгаана уу? Өнөөдөр та бүхэнтэй Пелифи улсын шилдэг сургуулиудын нэг болох EV Академийг танилцуулж байна. EV Академи нь 2004 онд байгуулагдсан бөгөөд Филиппиний Себу хотод анх удаа Спарта сургалтын системийг нэвтрүүлсэн англи хэлний сургууль юм. Спарта систем гэдэг нь оюутныг өдөрт 10-аас 12 цагийн хичээлтэй байлгаж англи хэлийг богино хугацаанд эрчимтэй эзэмшүүлэх арга барил юм. EV Академи нь ерөнхий англи хэл, IELTS, TOEIC, бизнес англи хэл, мөн хүүхэд гэр бүлийн англи хэлний хөтөлбөрүүдийг санал болгодог. Суралцагч бүрийн түвшинд тохирсон хөтөлбөр туршлагатай багш нарын удирдлагаар таны англи хэл маш хурдтайгаар сайжрах болно. Тус сургууль нь Филиппин улсын Себу хотын төвд байрладаг бөгөөд дотуур байр, буфе ресторан, спорт зал, усан бассейн зэрэг тав тухыг бүрэн хангасан гэдгээрээ онцлог юм. Оюутнууд аюулгүй тав тухтай орчинд суралцахын зэрэгцээ олон улсын найз нөхөдтэй болж далайн эргээр аялж олон орны соёлыг мэдрэх боломжтой. Та бүхэн EV Academy суралцахаар сонирхож байвал дэлгэрэнгүй мэдээллийг дээрх дугаараас олон манай офис дээр ирээд аваарай. Таны хэл сурах аяллыг хөтөч Language Journey.